За. Бичлэг хийдэг. Ядаж. Тэр тэр яах гээд байгаа наа за. Яриач. Яриач. Одоо энэ өлжөндөө баасан байгаа байдал одоо. Сайн яри. А хэн сайн ярьдаг нь л тэгэл ярина даа. Тий, энэ одоо ямар нэртэй газар юм бэ одоо гээд. За энэ хоёр та хоёр л яар. Та хоёр суугаад яриар. За, энэ одоо ямар нэртэй газар билээ? Энэ бол хээх. Аа за. Танай өвлжөө. Аа. Аа за. Хоёр ширхэг байгаа. Энэ чинь хэдэн онд энд орж ирсэн гэдэг билээ? 98 он. 98 онд орж ирсэн 12 жил болж Аа. Аль аймгийн ямар сумын нутгаас? Аймгийн Улаан сумаас 2000 биш 1992 онд гарч. Аа. Одоо эдээ хүртэл энд амьдарсан даа. Аа. За, ямар ямар нэртэй ямар ямар нутгууд байна энүүгээр одоо? Энд одоо Ийшээ урт. Аа за. Халзан даваа. Аа. Уншиг. Хээг царан их. За, тэгээ Шүхэгийн гол хэрвэстэй буут гэдэг газар энд байна. Одоо юуныхаа зүгээр одоо машиндаа Одоо энэ бол одоо нөгөө нэг Дархан газрынхаа бүсэд орж байгаа юм Дархан газрын бүсэнд орж байгаа. Аа за. Дархан бүс. Аа. Ан амьтан гөрөөс одоо ямар ямар Энд одоо ан баялагтай газар. Хандгай, буга, сугай, гахай, шүлээс, зээх, булга ийм амтай газар байна. Аа за. Чон. Нуухалтай. Чоныг бол хамгийн ихээр хамгийн хурдан мартах гэдэг. Нуухалтай ийм Манай энд бол гайгүй. Нүцгүй байд юм даа манай энэ нутгаар сайхан. За. Өнөөдөр болохоор чинь 2010 оны хэдэн бэ өнөөдөр? 10 сарын 29. 29. Энэ 10 сарын 29. 29. Энэ жил ер нь дулаахан юу болж байна вэ? Энэ жил маш дулаахан байна. Аа. За. Чимгээ их ярих гэдэг нэг. За, энэ чинь танайх хэдэн аав ээж хоёр чи одоо хэдэн хүүхэдтэй? Хэд хүүхэдтэй? Би одоо дундах нь. Аа за. Тэр хоёр ах хоёр эгч. Одоо хаагуур хаагуур нутаглаж байна. Одоо ингээд аавынхаа гадаа ингээд гадаа явна. Аа за. За, тэр одоо Болдоо гэдэг залуу байна. За, Болдоо. За, аль нутгаас хэзээ яаж орж ирээд энд сууцгаа. Гараад одоо Солонгосын нутагт ирээд. Хэдэн жил амьдарч байна даа. Аа за. Энэ чи одоо нөгөө алдартай газарчин хүн шүү дээ. Нөгөө хоёр морь зөрдгөө даваагаар жинхэнэ нөгөө давж буу давар гэж давж явдаг. Танайх одоо хаа ямар нэртэй газар вэ? Аа, манайх одоо Асалт гэдэг газар үүсч. Аа за. Сайхан намар болж байна энэ намар. Энэ намар сайхан намар болж. Тийм байна. Юу ч одоо үдээд чинь одны өдр чи их хүйтэн байсан тий. Хүйтэн байна. Энэ жил маш дулаахан. Одоо дулаахан байна. Дулаан байна. Тийм. Мал мал их сайхан тувтай. Тэгээ ундрах гэдэг. Хэд та том эрдэмтэн. Ярьж байгаа. Хэдэн хүүхэдтэй вэ та хоёр ч одоо? Гурван. Гурван хүүхэд. Аа за. Том Ээ Хатгалзар очиж сууцсан. Хатгал очив. Аа за. Эсвэл далай хэрэг тэргээ сайхан амьдарч байна дээ. За. За, тийш нь удаж байгаарай. Удаж байгаарай. Аа, сайн яа. Хэн гэнэ? За. Одоо хэрээс авах лээ. А энд нэг хүн байгаа шүү дээ. За. За яа. За, энэ чинь одоо хэн гэдэг хүн бэлээ, өөрийгөө танилцуулах юм. Аа, инкут гэх юм байна. За. Аль нутгаас ирсэн? А, шинэ дээрээс ирсэн. Аа, ирээд удаж байна уу? Аа, энэ дээрээс одоо нэг сар 2 сар. Шинэ эдэр чи одоо эндээс ер нь хэдэн зайтай газар юм? Нэг 200 гаруй. Аа. Энэ мөрөнгийнхөө хаашаа идэв? Мөрөнгөөс урагшаа. Даваад оо. Аа за. Эрчим доо. Аа. Аа, тэгээ одоо хүүхэд нэг байна. Одоо нэг байна. Хэд нас юу лээ? Одоо нэг 10 20 л авсан. Аа за. Одоо тэгээ тэр 20 хонож байгаа охины бичлэг хийх үү? Хаана вэ? Тий, жоохон байхад бас хөөрхөн шүү дээ. За, одоо ингээ гэр лүү ороо жоохон хүүхдээ. За, тэр 10 хэдэн 14 л хонож байгаа юм байна да. Аа за. Хэн гэдэг хүүхдээ? Инктер. За. Инк. Их жоохон нөхөр байна даа. Тийм том болоод бичлэгээ үзэхэд бас сонирхол авах байлгүй тий. Сонин байлгүй явах. Тий. Дурсгалтай байна. Тий. За Тэр нөхрөөс За тий, одоо тэр хүнээс ярилцлага авна. Тэр чинь нөгөө түрүү зураг авах болохгүй гээд. Тийм шууд бичлэг хийж. Энэ нөгөө нэг зураг авах болохгүй гэдээсэн юм байна. За хэн гэдэг хүн билээ? Ганбат. За. Аав ээж чинь хаана? Танах Энэ бас шинэ өдрийн юм. А шинэ өдрийн хүн. Аа за. Шинэ өдрээс та хоёр хүүхэд байхгүй. Аа за. Саяхан ирсэн манай дээрээс 12 хоног. Аа за. Аа тэгвэл хаа байсан тэндээс тэгээд танай тэнд чинь ер нь жоох говийнхуу юу? Нөгөө ер нь хангайтай мод зодтой юу? Аа за. Энүүгээр бас нэлээд одоо айлууд байх шиг байна тий. Шинэ өдөр. За. За ингээд жоохон юм ярих гэсэн жоохон толгомдоод байгаа юм шиг ээ тий. Тий. Гэхдээ яг бас нэг сэнгэний юу бас гайгүй учиртай байна. Тийм байна. Би чи өөр юу юуг дуусчих юм байх гэж бодсон чинь. Одоо галтаа гэж. За. Ямаа. Хэдтэй юм уу? Овоод юутай байна штэ. Манай зургаан юм. Аа тэрнээ. Тэрнээ дөрөв. Хөнжлээ хөнжил угсаатаа тэгээд нэг ямаа. Хөгжнээ нэг зургаа. Аа та нар зүгээр тэгээд сайхан ярих юм аа яриад тэгээд байцгаа ердийн югаараа л байж. Оо энэ хоёр чи яриаг шүү дээ тий? Бид нар ярихгүй. Аа? Ярихгүй. За. За. Нөхөр байхгүй. За. Охиныгоо нааш нь харуулаач. Одоо энийг хараа энэ ёстой гоё. Уг нь юу яачвал жоохон багагаа харуул. Гэхдээ яг их би их ойлгохын хөвгтөөс юм байна гэж бодох одоо тугуусаа арай тий. Тийм шүү. За. Жинхэнэ ярих үуч одоо энд л байж байна да. Одоо харж байна. За. Нөгөө хөзрийн мастер. Чамайг хэн гэдэг лээ? Чим гэдэг. Аа за. Унтраа одоо харуулах юм. За. Энэ хараа. Оо, за гоо энэ хараа. Аа. Энэ чинь хэн гэдэг лээ? Харан зай. Харан зай хэдэн настай? Ой 5 сарт. Ой 10 сартай юм шүү дээ. Оо за. За. Жоо нас нь бол жоохон юм биш тий. За тэг за сүүлд бичлэгнүүдээ юу яана. Юм дээр бичээсэй тий. За.